지 누굴? 좀탄 바를 때 그렇지? 누굴 누굴 갈? 네, 그렇지. 근데 이님 비추가는 게 아, 울긴 밀치. 아론트가 좀 묻혔어? 그렇지. 그럴 땐 다 있어. Та яач вэ? Тэгтэрхгүй ах. Уучлаарай хичээгээ. Кичэн хамж явах ажил гэрчлээ. Тэгээд яах вэ? Орфит дээ. Орфит дээ тавьж та. За, цапиод юм явуулсан. Заавал. Өмнө чинад материалаа өнгийн бичлээ 10 цагаас өмнө ашиглачих за. За. Би харин аваачад өгцөн. Одоо ааха, одоо харин явж байна. Оо, цагийг ашгүй дээ. Сайн сайн. Ашгүй дээ та гүйжсэн. Би ийшээ харин 2 хоног өмнө юу гэсэн шинжилгээ өгсөн. Тэгээд намайг хариугаа ирж байгаа гэхээр би тийм. Чи утгагүй байгаа шүү дээ. Утгагүй утгагүй. Түр их чинь түр байх. За. Тэгвэл хоёло яаж шатах байсан бэ?